Ялангуяа Викийн 8 төрлийн дасгалуудыг өдөр бүр өглөө, өдөр, оройн давтамжтайгаар гişүүдтэй зориулан зааж байна. Аэробикийн дасгалын онцлог нь хөдөлгөөний эвсэлтэд болгох, булчин чангалах, өөх шатаах, биеийн тэнцвэрийг сайжруулж галбаржуулах, зүрх судасны үйл ажиллагааг дэмжих, биеийн уян хатан чанарыг дээшлүүлэх хэлмэтчлэн дасгал бүр өөрийн онцлогтой учраас доор хичээлүүдээс өөрт тохирсон хичээлийг сонгон хичээллэх боломжтой юм. Дасгал бүр 50-55 минут үргэлжлэх ба эхний 10-15 минут нь бие халаах, дараагийн 30 минут нь үндсэн болоод эрчимтэй дасгалууд, сүүлийн 5-10 минут нь ачаалал авч чангарсан булчингуудыг суллах зорилготой сунгалтын дасгалууд болон тайвшруулах дасгалууд багтана. Дасгал бүрийн онцлогоос шалтгаалан 1 цагт шатаах калорийн хэмжээ 250-800 ккал байна. Аэробикээр хичээлснээр цоглог хэмнэлтэй аяыг мэдэрч эрч хүч авахаас гадна хөдөлгөөний эвсэлтэд болж стрессээ тайлах боломжтой байдаг байна. Санамж. Шинээр хичээлд хамрагдаж буй гишүүд биеийн хэмжилтийг зайшгүй хийлгэсний дараа багшийн гаргасан програмын дагуу хичээлд хамрагдана уу? Хичээл бүр өөрийн онцлогтой учраас өөрт тохирсон хичээлд орох буюу багшийн зөвлөсөн хичээлүүдэд орж байхыг зөвлөе. Даралт ихтэй буюу зүрх судасны асуудалтай хүмүүс хит ачаалалтай дасгалуудад хамрагдахгүй байхыг сануулж байна. Хичээл эхлэхийн өмнө үе мөч болон шагаа өвдгийн хэсгүүдийг сайтар халаасан байна. Хичээлд орохдоо өөрийн биед тохирсон бэлтгэлийн хувцастай байх ба хичээлд дундаас нь бус эхнээс нь хоцролгүй орж байхыг сануулъя. Йог, тайчи зэрэг дорны гайхамшигт ухаанд суурилсан дотоод сэтгэл болон биеийн хүчийг холбон уян хатан чанарыг дээшлүүлэх, биеийн галбир сайжруулах, сэтгэл санаа тайвшруулж, стресс тайлах дасгал. Йогийн дасгал нь хүнд өөрт байдаг итгэл найдвар ба өөдрөх сэтгэлийг сэргээж, дотоод эрхтнүүдийг баярлуулахаас гадна бие бэлтрийн хөгжлийг сайжруулна. Йогийн хичээлийн хувьд хичээлхийг хүссэн хүн бүрт бие махбодын хувьд ачаалал их шаардахгүй хөнгөн сэтгэл сэргээх мэдрэмжээр биеийн уян хатан чанарыг дээшлүүлдэг онцгой бөгөөд энгийн гайхамшигт дасгал юм. Мөн йогийн дасгалыг гүнзгий амьсгалтайгаа хослуулан хийснээр дотоод эрхтэн систем, уурах тархиг хүчил төрөгчөөр бүрэн хангаж, онцгой үр дүнг мэдрүүлж тайвшруулдгаараа бусад дасгалаас илүү давуу талтай. Ингээд танд амжилт хүсье.